Солонгос улс ч гэсэн их даяарчлагдсан байна. Цагаан арьстай хүмүүстэй амархан таарлддаг болсон. Энэ бүтээгдэхүүнийг цагаан арьстай найзтай хэрэглүүлж болох уу гэж асуудаг. Болно. Гэхдээ нимгэн арьстай бол тонер, water serum-ийн оронд крем, oil serum-ийг түлхүү хэрэглэх нь сайн тохирно. Тосон serum, тэжээлийн тосоо хөргөгчөнд хадгалж байгаад хүүтнээр нь хэрэглвэл илүү их тустай байдаг. Хүүтнээр хэрэглвэл эмзэг арьсыг бага цочроодог. Мөн нүүрэндээ шууд түрхэхгүй, алган дээр авч тараасны дараа тэжээлийн тос serum-а ингэж түрхэх нь зөв юм. Оройдоо тосон serum, тэжээлийн тосоо. Өглөөдөө мөн адил түрхсэний дараа тонер руу гарандаа аваад нүрэндээ түрхвэл арьсыг баг цочроно. Загаан арьстын шиг нимгэн арьстай бол нүрээ удаан угаах хэрэггүй ба. Эсвэл өглөөд угаахгүй байж байгаад оройдоо 10-20 секунд угаасны дараа хүүтэн алчуураар жин тавих нь сайн. Дээр үед хүүтэн жин тавихгүй болоод байсан штэ. Завгүй байхад гэж магадгүй. Ягт гэвэл гон сайхны бүтээгдэхүүн арьсанд шингэж зочроодог учраас тэр юм. Тэгэхээр нүүр ээж гэсэн зөөлнөр өдөрт 2 удаа угаагаад хүүтэн алчуураар жин тавьсны дараа тосон serum, тэжээлийн тос, тонер руу хөргөгчөнд хадгалж хэрэглэнэ. Цагаан арьстан хүн Аз хүнээс арай өөр аргаар хэрэглвэл зочрол багтаагаар римосаг хэрэглэж болно.